Улсын хэмжээ 808 эрх баригч ажиллаж байгаагийн 56% нь өргөс сумын эрүүл мэндийн төвд ажиллаж байна. Харин 12.4% нь амаржих газруудад, 14.4% нь төв эмнэлэгт, за тусгай мэргэжлийн төвүүдэд ажиллаж байна. Манай их баригчид 2013 онд 79780 хүүхдийг 9 мэнд хүлээн төрүүлсэн бол 2014 онд энэ тоо 81715 болж өсчээ. Энэ салбартаа амьдралынхаа 30 гаруй жилийг зориулсан хүн ээжнээс бид сэтгэгдлийг нь сонслоо. Дундгов аймгийн Луус сумын эрүүл мэндийн төвд их хэрэгч хийдгээ 31 дэх жилдээ ажиллаж байгаа. Хичнээн хүүхдийн хүн ээж болсон байна? За 1060 гаруйлан хүүхд боож авсан да. За ер нь бол манай мэрэгжил бүгд их хэрэгч нар бол хөрхийн мэрэгжил бол сайхан. Түүний дундаас бол 1996 онд 3 охин яг нэг зэрэг баг хэдхэн секунд хэдхэн дойлын хугацаатай боож авсан тэр мөч их сайхан санагддаг. Тэгээ тэр хүүхдүүд маань дандаа сугар сүрэн, бям сүрэн гэж одоо хоёр нь сугар сүрэн, нэг нь бям сүрэн гэж нэр өгсөн. Тэр их сайхан санагддаг. Мөн хоёр ихэр сайхан хүү боож авсан, хоёр ихэр сайхан охин боож авсан үе маань маш их одоо сайхан сэтгэл төрүүлдэг. 83 оноос одоо хүртэл 1488 хүүхдийн их болж байгаа. Би Дундгов аймгийн Дэлгэрэнгаа сумын эрүүл мэндийн төвд ажилладаг. Хариуцлага өндөртэй энэ хүн мэрэгжилд ханцуу шамж орсон эдгээр эмчнэр хэцүү хүндээс нүүл шантарч ажилласаар байна. Тэгвэл их баригч эмчнэрийн залгамж халаа болсон залуусын тоо хангалтгүй байна. Хүний амнастай шууд холбоотой их барихын эмч болоод Неран эмч, Мис Заслын эмч гэсэн мэрэгжлийн сонгон суралцах хүний тоо жил бүр буурсаар байна. Бусад илүү их одоо нөгөө ашиг олох, илүү их одоо амар хялбар тийм мэрэгжлийг сонгох сонголтыг бол хүмүүс бол их хийдгэлтэй. Гэхдээ өнөөдөр хэдийгээр хүн хэцүүч гэсэн эзэмшсэн мэрэгжлтэй өнөч өргөсөн тангарахтай өнөч хүмүүс маань өнөөдөр их баригч мэс засал ялангуяа ер нь бүх төрлийн эмч эмнэлгийн мэрэгжлтнүүдийн ажил бол хүнд цалин бага, ачаалал их, байнгын юм стресстэй ажлын байранд ажиллах сонирхол бол хэцүү байдаг шүү дээ. Тийм учраас өнөөдөр хүмүүс бол өөрсдийнхөө сонголтоор л мэрэгжлээ сонгож байгаа. Тооны хувьд бол хангалттай, сонголтын хувьд бол жоохон учир дутагдал бол бий. Бодлогын төвчөнд мэрэгжлийн их барих хэмжүүлээд бусад нарийн мэрэгжлийн эмчнэрийг нийгмийн халамж, цалин хөлсийг нэмэгдүүлэх хэрэгтэй болсон. Улсаас анхаарахгүй бол өсөн нэмэгцээр байгаа төрөлтийн эсрэг мэрэгжилтэнгүүдийн тоо буурсаар байгааг анхаарах ёстой юм. Нэг үе бодвол манай их баригчид олон улсын төвшөнтэй хүл нийлүүлэн хөгжиж чадвартай болсон гэдгийг онцлох ёстой. Сайн гэсэн үнэлгээг олон улсын нөхөн үржихийн эрүүл мэндийн сангийн тэргүүн хэлж байна. Монголын их баригчид бол өөрснөө бид нар ямар чиглэлд явах юм бэ, аль зүг рүү явах юм бэ, юу хийх юм бэ гэдэг бол өөрснөө одоо ингээд мэдэрсэн, ойлгоцсон, тэр зүг рүүгээ явж эхэлж гээ гэж би харж байгаа учраас нөхөн үрчгэн тал дээр ч, эхнээсээ эрүүл мэндийн хамгаалалт тал дээр ч бид нар бол одоо маш зөв зам чиглэлээ олоод энэ чиглэлээрээ сайн ажиллана гэж би итгэж байгаа. Нэг эмчэд ногдож байгаа төрж байгаа хүүхдийн тоо жил бүр өссөөр байгаа. Монгол улсад энэ жил 3 саядах иргэний хүлээн авсан баяртай мэдээ байгаа. Энэхүү түүхэн өдрөл гэхэд хүүхдийн эндэгдэлгүй их барихын эмч нар 181 хүүхдийг үлгэд авсан байдаг. Өнөөдрийн баярын өдрөө хүн ээж нар эхийн анхны тэмрэлт эрүүл амьдралын эхлэл гэсэн урайтайгаар тэмдэглэн өнгөрүүлж байна.